Beno? Za sayn baina oo. Naранг ирлэгч мөн үү? За юуны юм танд их үрсэн баярын мэндийг хүргэе. За тэгэхээр би яг одоо тантай радиогоос холбогдож байна аа наранг ирлэгч. Энэ цаг мөчид радиогоор дамжуулаад хайртай ээжтэй зориулсан утастай айдууны мэдчилгээ илгээсэн байна. Хамгаас хайртай ээж наранг ирэл танд их үрсэн баярын мэндийг хүргэе. За мөн хөөхөн охин инх сарн давас их үрсэн баярын мэндийг хүргэе. За мөн хайртай аавда энэ ташрамд бас энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Та хоёртоо хязгааргүй хайртай шүү. Энэ хоровогийн аз жаргал, эрүүл инх сайн сайхан бүхнийг та хоёртоо хүсэн ерөөё. Та хоёр минь үргэлж одоо урд удаанаас олж ачцэнараа харан үргэлж одоо инээмсэглэл аз жаргалаар дүүрэн эрүүл инх байгаарэ гэж энэ хүн мэдчилгээг хүргэн төгөл төр охин дончмаа хотод байгаа охин аз жаргал сосор бурам нараас нэлгэж байна. Тэгээ хотод байгаа хоёр охиноос нь бас хамтдаа илгээж байна. Тэгээд та бас уцаа барьжгаад энэ хүн мэдчилгээг сонсоораа. Өнөөдөр бас үр хүүхдүүдийн инээд хөөр салгисан ээжүүдийн ойрл хайр ялхсан ийм сайхан өдөр тохиож байна. Тэгээд энэ сайхан өдөр их хурсын баярын мэндийг хүргээд хайртай ээжтэй болон гэр бүлийнхэндээ гээд таны охиноос энэ мэдчилгээг зориулан өргөж байгаа маа. Намрын уулна богн урамдхыг сонсоорой. Намайг ухаачхыг үзэх гэж ижийн минь та уртнаслаарай. Мэнцүүд ярьж нэг л удаа таныг жаргаасан. Магадгүй түүнээс хойш сэтгэл санаагт энэ чилээж ясан бол өршөөгөрөө хайртай ээж минь. Үргэлж одоо ижийн аав хоёрыгоо хөндлөж хайрлж явдаг шүү гэд. Хайртай ээж наран гэрэлтэй. Их үрсийн баярын мэндийг за мөн өөрхөн охин инх сарнд авсан хамтдгаан хүргэж байна. Мөн аав да аав төвшин жаргалтай энэ хорвогийн аз жаргал бүхний тандаа хүсэн ерөөё гэж. Үргэн хөө бат төгөл төр охин дончмаа хотод байгаа хоёр охин болох аз жаргал сосор урам гэд өрөө хөхтүүдээс нь дараах нэгэн сайхан дуутай хамтдхан зориулж байна. Да уцаа барьж гаад мэнчлэгийг сонсоорой. За нэг сайхан дуу сонсоод бас эргээд болж идэхөө. Сонсожсэн болохоор сэтгэл минь ойрхон байдгийн үүжээ. Бүлэн сүүхтэн залгилж өссөн болохоор өлмэс минь ойрхон байдгийм аа. Бүтэн хайрын тэн нүлгэдүүлж өссөн болохоор бодол минь үргэлж гэгээн явдгийм.
Бүүвэн залбиралтанд дандаа ивэж өгдөг болохоор буян заяа минь тгшгэн байдаг юм шүү хайртай ээж минь гэд. Энэхүү мэдчилгээг хайртай ээж Наран гэрэлтэй өрхөө охин их сарандаа мөн хайртай аав төвшин жаралдаа гэд. Хайртай бүхэндээ зориулаад үр хөвгдүүдээс нилгэж байгаа баярын мэдчилгээг бид хамтдаа сонсож байна. Ходиг зорсон хосви таня сүрхээ эрдэнэ хорвод бич нэ олсон бид нүдмэстэд би хорвод хоцорсон Өчн тэнцүүлж өндийн хөлд орохын цагт мөөмөнд нь байсан сүү сэтгэлд нь шингэдэг ич юм нэ. Мөрөн цуулж тамглан хүн болохын цагт сэтгэлд нь багтааг өсөө санчгинт нь гэрэлтдэг ич юм нэ. Миний ээжийн сэтгэлээс сүү өнөртдөг юм. Милми сайхан хайранд нь амьдрал дулаацдаг. Өнөртсөн сүүний цагаан амт нь ам халуун байдаг. Үнсүүлэх гэж ойртохдоо л ээжийнхээ сүүний өнөрт хорогддог тоо. Тандаа их хөрсөн баярын мэндийг хүргэе гэд. Хайртай ээж Наран гэрэлтэй. Замун бяцхан хөрг охин эрх сарандаа. Замун хайртай аавдаа гэд. Хамгийн дотны бүхэндээ зориулсан баярын мэдчилгээг бид бүх хамтдаа ийхүү дамжуул хөргөлээ энэ хүү мэдчилгээг. Өргөн бат өгөлтөр охин Донжмаа болон мөн хотод байгаа хоёр охин аз жаргал сосор урам гэд. Хайртай бүхнээс нь мэжидээ зориулсан баяр дээр нь баяр нэмж мэдчилгээ илгээлээ. Харин одоо мэдчилгээний хэдсэн Наран гэрэлтэйгээ дахин нэг холболтыг үүсгэсэн байна. Байна уу? Байна. За тэгэхээр танд зориулагдсан мэдчилгээ маань энэ хөрч байна. Мэдчилгээ хэрхэн санагдав? Гинтийн бэлэг байсан бах. Тэгээд эхлээд бас тий. Наран гэрэлтэй маань жаахан толгомцсон бах тийм ээ. Баха юу дэл хэвчээ. Үгүй дэл хэвчээ гэж хэлчихв яах вэ? Маш их ойлцаа тий. Хүүхдүүдтэй юуг захимаар байна? Ер нь ээжийн сургаал цахаас юуг гэдэг бол магадгүй мянган лам ном орсноос илүүтэйгээр дандаа өрх хүүхдүүдийнх нь боён заяа зам мөрийг тэгшилж байдаг гэж үздэг. Тэгэхээр энэ сайхан өдрөөс ээжийнхээ үгийг сонсхийг хүсэж байгаа лоо гэж бодож байна. Үнэн л гэдэг юм бэ? Хүүхдтэй матур өрх хүүхдтэй хүн ярддаг гэсэн. Миний хүүхдүүд сайн сайхан яваараа. Инээс илүү их хүүхдтэй их хорондоо их олон хүний баярлууд сайн яваараа гэсэн. За тэр сайхан ерөөлн сүүн цацал мэт одоо биелээ олж төгж байх болгүй. Танд болон танай гэр бүлд хамгийн сайн сайхныг хүсье. Хамгийн дөрөнд тос утас авсан тэр бяцхан охинд бас энэ сайхан өдрийн баярын мэндийг радиогийн хамт олонны зүгээс хүргэж байна. Тэгээ танай хамт олон зэн сайхан мэндийг дэмжиж өгсөн бас ингэж яваж өгсөн маш их баярлалаа. Гэхдээ юу хийх вэ? За баярлалаа. Танай гэр бүл хамгийн сайн сайхан аз жаргал инээд хөөр эрүүл энх хөхний хүсээ та охинтойгоо холбогдоорой. Баярлалаа баяр та. Баярлалаа.